Бүгдэрж идүү номын хэсгээс. 2018 оны 11-р сарын 2-нд 2015-аас 2018 онд гарсан бүх зарлагын гүйлгийг зээл олгоо гэсэн ижил утгатайгаар шилжүүлсэн гүйлгийн баримтуудыг Iconz-ийн сайт олонд дэлгэв. Тус мэдээлэлд онцлсноор 2015-2016 онд 17 тэрбумч хүрдэггүй байсан сангийн зээл олголт хүнс хөдөө аж ахуйн хөнгөө үйлдвэрийн сайдын мэдээлэлд очисноор 90.6 тэрбум болж 5 дахин огцом нэмэгдсэн байв. Ийм жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас ирэх баригч намын гишүүд өөрсдөө болон хамаарал бүхий этгээдүүдэрээ дамжуулан зээл авахад албан тушаалаа ашиглан нөлөөснө нь тодорхой болсон байдаг. Iconz-ийн сайт төрийн өндөр албан тушаалтнуудын хууль бус үйлдлийг олон нийтэд хүргэхдээ хэрхэн ажилласан талаар тус сайтын ерөнхий эрхлэгч Болортуя. Манай сайт тэдгээр мэдээллийг хөрөнгө орлогын мэдүүлгээ гаргадаг 35,538 албахагч мэдүүлгээс программын аргаар шүүж эхний мэдээллүүдээ гаргаж эхэлсэн. Эдгээр мэдээлэл нь жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн цахим хуудас, авлигат эдийн засгийн газрын хөрөнгө орлогын мэдүүлэг, хөрөнгийн бирж дээрх хувьцаат компаниудын мэдээллүүдээр нотлогдож байна. Шилэн данснаас 2015-аас 2018 оны жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн зарлагын бүх гүйлгийг татаж аван 35,538 хөрөнгө орлогын мэдүүлэгтээ тулгалт хийж мэдээлэлээ боожуулсан. Бүртгэл цагийн бүх аж ахуй нэгжүүдийн мэдээллийг нээлттэй болгосноор мэдүүлэг гаргагчдын хамаарал бүхий аж ахуй нэгжүүд зээл авсан эсгийг шүүж үзэх боломж бүрдсэн. Iconz-ийн сайт ерөнхий эрхлэгч Болортуя. Бүгдэрж идүү нам худалдаанд гарлаа. Бүх намын сүлжээ дэлгүүрүүдээр